Энэ асуулт маань төв хүчлэгт ойрдууд хэдүүр зам битэрч эхэлсэн бэ? Ойрдууд гэж хин бэ? Ой иргэдөө, ойр төрөл хүмүүс үү? Энэ талаар та. За. Сайн байцгаана уу? За би энэ сэдвэр одоо сонгогдоод ярьж байгаа үндсэн шалтгаан бол би төвх ухааны докторын зэрэгээ тэр юугаар битсэн юм л да. Монголын төвхийн тод бичгийн сургуульчууд гэдэг. Тод бичгээр байгаа төвхийн сургуульчуудыг судалсан хүмүүс шүү дээ. Тэгээд төвийн нэгсний тод бичгийн сургуульч бол тод бичг бол ойрдуудын бичиг. Зүүн гараан хантлсын төрийн албан бичиг. Тод бичгийг бол зүүн гараан хантлсын төрийн албан бичиг байсан учраас тухайн үеийн Төв Аз, Дундад Азийн улс орнуудын төрийн албан харилцааны бичиг. За магадгүй Манж Орос хоёрч хоорондоо харилцахтай бол тод бичиг баримжаасан харилцаагаар эхэлсэн. Тэгээд зүүн гарын нөлөөнд байсан олон ноог аймагуд тод бичгийг хэрэгэлдэг байсан. Зүүн гар унсны дараагаар 1820-аад он хүртэл хасаг, киргиз зэрэг улсууд бол тод бичгээр одоо Манж загт бичээд байсан. Оросд киргизүүд Оросд бичсэн загтлууд нь тод бичгээр байна. Тэгэхээр тод бичгийн маш тийм том сурвалж үйлсэн багхгүй. Тэгээд сурвалжийг л судалсан хүн байгаа. Тэгээд яг ойрдын төвхийг ярих эрх үсэж ийн гэсэн үг л дээ. Тэгээд тод бичгээр бичсэн төвхийн сурвалжууд тэр албан харилцааны бичгүүд. Тэгээд дээр нь тод бичгээр нэлээд олон төвхийн зохиол бичсэн. Тод бичгээр баг одоо завинтын нухаж амс түүний шавнараас эхлээд 200 гаруй ном судрал орчуулсан. Гэлингэл том баац та. Хамгийн гол нь тэр ойрстийн төв хүчлэгийн битэл дотор бас юу вэ? Тэр ойрдуудын өөригөө ер нь хин бэ? Хин гэж бодож байгаа вэ? Өөрийнхөө одоо өөрөө өөрийнхөө төвхийг яаж битсэн бэ гэд тэр Артемны дотоод сэтгэлгээг харах боломж олгосон л та. Тэв ингээл тэмс дамжаад багш нарынхаа заавраар ингээд мэдээж энэ сурвалжуудын барьцсан хүн, уншсан хүн ингээд судлаад дараа нь бол мэдээж бусад хэлний сурвалж үзээд ирэхээр ойрдын төвх ерөнхийдөө судлагдаад энэ чиглэлээр юм хийгээд байгаа л да. Тэгээд одоо таны асуултанд хариулах би хэрэгтэй үү, хэрэггүй үү гэсэн утгаарлаад бас асуугаад байна. Тэгээд би яг хуу миний сүүлийн 20 жил энэ ойр судлалын бааз суурийн жахан их томсхий хүрээгийн доод хүрээгийн их томцож үгээд нэгэдгүү олон цуврал нь хийсэн. Өөрсдөөч бичсэн ийм төрлийн нэг 30 гаруй хурал, эрдэмшлийн хурал хийсэн. Эрдэмшлийн хурал бол их зоригтой байдсан шүү дээ. 10 жилийн 20 жилийн өгөл хийж байгаа юм болов уу. Танаа нэг хүн судалж дийлэхгүй сэдвийг маш олон хүний хүчээр судалж байгаа гэсэн үг л дээ. Тэгээд нэг харахад бол ер нь ойрд бол түүхийн 3 үе дээр яригдана. Монголын түүх дээр. За эхнийх нь бол Монголын нууц төвчөний үе юу? Эсвэл тэр болж байгаа өрнж байгаа үйл явдлаар нь бол Их Монгол улс байгуулагдсан 1206 оны бар жилийн урт талд, хойд талд нэг юм энэний мэдээ орж ирнэ. Дараа нь бол одоо Ён гүрний унсны дараагаар Элбэг хааны үед 1390-д онд дахин улс төрийн давтсанд гарч ирнэ. Дахиад гурав дахь нь бол 17-р зууны ихэнд гарч ирж байгаа. А тэрний ингээд яг хөө их гарч байгаа ихийн гэлж ил. Тэр мэдээж төв мэдээж үргэлжлэн. Тэгээд 17-р зуунаас хойш хэм бол бидний нүдэнд их тодорхой харагдаж байгаа юм л да. Бүх хөдөлгөөнд нь харагдаж байна. Сүүлийн судалгаа ойрдын одоо миний ганц хүсэж байгаа юм бол ойрдын тэр зүүн гар хаант улсын төвх торгууд хаант улс, хошуу хаант улс гэдэг энэ холбоотой гурван улсын түүхийг процесстэй болох хэрэгтэй байна л да. Процесс гэхэр та ингээд ч ойлгож болно. Одоо лог дараал та нохоо жилд үйл явдал болсон бол гахаа жилд хулгын жилийн хаяад явчихгүй шиг тий. Нэг ийм судалгаа хийвчин. Тэгэд ингээд судалгаанаас харахад бол энэ ойр дэргийн нэрэгдэнд өөр 1780-аад оноос эхлээд энэ ойрдын судалгаа эхэлсэн юм байна. Тэгэд судлаачид хангалттай тийм тодорхойлдог гэсэн юм бэ гэдэг. Ойрдод хэм бэ? Мэдээж эхлээд энэ нэрнээс нь олж шті. Ямар учир таны нэр тэгж асууж шті ойрд. Ямар учир вэ? Тэр бороо дээр тэмтэн дорж банзаараа тэргүүтээ бүтнийг төгж тэнгүү одоо нэг хэсэг бол тэр
ойн ард гэсэн үгээр тайлбарладаг л дээ. Тэ, ойн ард. Тэгээд энэ бол яг миний хувьд ч гэсэн яг явцгүй юм ба. Байгаль нуурын баруун хэсэг утгатай гэсэн. А тэр их ч гэсэн одоо өөртөө бас тэргээ тайлбар. Ой модны арт талд байгаа юм уу? Эсвэл ой дотор байгаа арт түмний юм уу? Тийм үү? Гэтэл 13 дугаар зуун тэр арт гэдэг үг бол байгаагүй. Тэр Монгол хэлээр бол арн гэж хэлсэн. Тэгээд энэ хүчинд ч одоо бөгнүүлсэн нэр байна л да. Гэтэ энэ нэр том их явцсан одоо хүмүүсийн тарих толгоонд ч байгаа зүйл. Яг тогтсон зүйл бол байдаг юм байна. Тийм байхгүй. А зөөр а дахиад нэг нь бол тэр Огуц та. Арамстедийн том санал та. Арамстедийн саналыг өнөөдөр ч гэсэн модон жил 20 онд өгүүлсэн түүхч алтан сөгч гэсэн дэмжээд л одоо бүр ингэ Огуц эртний тэр Огуц аймгуудын холбооноос илцсэн аймаг гэсэн санаагаар яваад байна л та. А за нэг төрлөн бол тэр ер нь Монгол овог аймгийн нэрэн дээр дээ өсөх байж тээ. Олон тооны дээ. Тэр дээгээс нь салгаж эцэх ёстой гэсэн нэг байр суурь. Одоо дөрөвд гэдгийг дээг нь авахар дөрөв. Мянгад гэдгийг дээг нь авахад мянган. Төмөрөөс хам төмөн гэдэг үг гарч ирээд Монгол дээг. Тэгэхээр ойр гэдгээс дээг нь авах юм бол ойр гэдэг үг байна л да. Тэгээд судрын шуулганд энэ ойрын төрхийг санаатаа сонсоргоор бичгтэй. Их олон аймагуд байна гэж хэлсэн байна. Энэ нэг аймаг нь энийг бол хутгаа бих толгойлж байна гэдэг. Толгойлох штийг нэг л аймаг нь толгойлж байна. Хутгаа бих байна. Тэгээд хутгаа бих төрүүлээ Чингис хаантай контакт үүсгээд Чингис хаанаас сойрхол аваад тэр Чингис хаан ч гэсэн тал нутгийн язгууртнууд баг өвхөд дууссан байсан. Чингис хаан ч одоо татаарг ингээд мэрэгдэг ингээд ингэсэн шүү дээ бүгд. Тэгээд Чингис хаантай уд барил худ ураг барилах хэмжээний язгууртнаа уд барилдна. Тэгэхэд хутгаа бих гараад ирж байгаа юм л да. Тэгэл тэнд чи алдарт хооронд энэ худ ураг Чингис хааны охин чичээг нь. Аа чичээг. Тэгэл ингэ явж байгаа шүү дээ. Хариу өгөлцөж авалт чинь. Хадам аав гэдэг. Тэгж болж байна тийм. Тэгэд ингэ л явчихж байгаа. Тэгэд утгаа их бол тэрний аймгийн толгойлогч. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа юм бэ? Нуус төвчөө болон судрын шуулганы медиагийн нийлүүлцгэр утгаа ихийн байрлал их олон газар гарчиж байгаа юм л да. Чингис хааны эсрэг жамхын толгойлсон эвсэлд явж байна. Энийг бол бид нэр Хинтийн нуруунд явж штт. Гэтэл бол мэрэгдэг хөөж ах бүр эрсэс мөрийн дуун дурсгалд утгааг бас зам зааж чинь тэр чинь алтан хоогор. Тэр энэ мөнгөд олон аймагуд байсан. Тэрний нэг толгойлогч утгааг. Тэгэхээр энийг юу гэвэл тэр нь ойр гэдэг үг нь одоо ойрхон ойр одоо олон аймагуудын тийм одоо утга гэсэн л тийм байр суурийг түүхийн процесс талаас нь харах юм бол харагдаад байна. Тийм. Тэгэхээр миний санал бол ойр гэдэг тал руугаа явж байна. Тийм. Аа дахиад өөр олон саналууд байна. Ойрдыг бол хойно гэдэг үгтэй холбож явуулсан байна. Манай Бадам Матмагш ингэж 5-6 санал байшаа. Та бол 2 саналыг л асууж байгаа учраас